Даян дэлхийн бүх ард түмэн алгаа ташин баясагтун, баяр хөөрийн өндөр дуугаар ертөнцийн эзнийг магтагтун. Учир нь гэвэл дээдийн дээд мөнхийн эзэн бол аймшигтай сүрлэг агаад энэ дэлхийн агуу хүчит эзэн хаан билээ. Харин ард түмнүүдийг тэр бидний хараат болгосон. Холын улс үндэстнүүдийг тэр улан дор маань гишгүүлсэн. Өөрийнхөө хайртай Яхвын үр садад тэр бахархал болсон газар нутгийг нь өмч болгон сонгож өгсөн. Баярын уриатай минь хамт ертөнцийн эзэн мандлаа. Бүрэн дуутай минь хамт мөнхийн эзний яруу алдар бадарлаа. Мөнхийн эзнийг магтан дуулагтун. Түүний нэрийг магтан дуулагтун. Эзэн хаанаа магтан дуулагтун. Түүний нэрийг магтан дуулагтун. Учир нь гэвэл ертөнцийн эзэн бол бүх дэлхийн эзэн хаан билээ. Магтаалын дуугаа өргөхдөө түүнийг магтан дуулцгаая. Ертөнцийн эзэн улс үндэстнүүдийг эзэгнэн захирч байна. Хаан ширээн дээр тэр залран байна. Авраамийн өргөмжлөн хүндэлдэг ертөнцийн эзний ард түмэн хуран чуулцгаахад улс үндэстнүүдийн эзэн хаан тэнд бас цуглардаг. Учир нь гэвэл даян дэлхийн удирдагчид нь ертөнцийн эзний эрх мэдэлд буй. Тиймээс тэр бол бүхний дээд болсон алдар нэртэй болой.